гишүүнш орднаас эд 2019 оны 4 сарын 12-ны өдөр 10 дугаартай албан тоотоор ирүүлсэн асуулгын хариуг тухайн онд нөхчээсэн. За одоо улсын хурлын чуулган дээр сонсохоор ирүүлсэн учраас шинчлэн та бүхэн танилцуулъя. Ноолорн бүтээгдэхүүний үйлдвэрлэл экспортыг нэмэгдүүлэхэд шаардлагатай эрх зүй, хөрөнгө оруулалт, татварын таатай, тогтвортой очныг бүрдүүлэх чиглэлээр засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээг танилцуулъя. 1-р. Монгол Улсын Засгийн газрын 2018 оны 47-р тогтоолоор ноолор хөтөлбөрийг батлан хэрэгжүүлж байна. Ноолор бол Монгол Улсын стратегийн чухал бүтээгдэхүүн болохыг төрийн бодлогод тодорхойлон заасан. Ноолорын үйлдвэрлэлийн хүчин чадал 2017 онтой харьцуулахад төрөл шатвард 16-аас 60% өсөж нийтдээ 1600 гаруй ажлын байр шинээр нэмэгдсэн байна. Ноолор хөтөлбөрийн одоо хэрэгжилтийн эхний одоо 2 жилийн байдлаас ийм дүр зураг харагдаж байна. Ноос ноолорын салбарын нийт экспорт 2019 онд 434.7 сая ам долларт хүрч 2018 онтой харьцуулахад 6%, 2017 онтой харьцуулахад 30% өссөн байна. 2019 оны нийт экспортод угаасан ноолор 65%, самсан ноолор 10% эзэлж байна. Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын 2019 оны 4 сарын 12-ны өдрийн А105 дугаар тушаалаар байгуулагдсан ажлын хэсэг ноолор хөтөлбөр тусгагдсан ноолорын бүрэн боловсруулалтын түвшнийг үе шаттай ахиулах, эцсийн бүтээгдэхүүний үйлдвэрлэл экспортыг нэмэгдүүлэх, угаасан ноолорын экспортыг багасгах чиглэлээр тарифын болон тарифын бус хязгаарлалт хийх асуудлыг судлан боловсруулад байна. Тус техникийн зохицуулалтын төслийг Дэлхийн худалдааны байгууллагад мэдэгдэж, яамд болон холбогдох газруудаас санал авч боловсруулсан бөгөөд дэлхийд дахинд үүссэн цаг үеийн нөхцөл байдал, цар тахлын тархалттай уялдуулан хэрэгжүүлэх хугацааг шийдэх болно. Ноолор хөтөлбөр тусгагдсны дагуу ноолорын үйлдвэрийг 3 жил тутамд ажиллаачлах замаар шаардлагатай техник технологиг шинчлэх, үйлдвэрийг өргөтгөх зорилтын хүрээнд ноос ноолорын үйлдвэр аж ахуйн нэгжүүдэд 2019 оны 4-р улиралд аттестацлал явууллаа. Энэ аттестацлал 140 гаруй аж ахуйн нэгж хамрагдсан. Монгол ноолорын өнгө давуу шин чанар тулгуурлан Монголын хаан ширхэг брендийг хөгжүүлж, зах зээл таниулах, сурталчлах, олон улсын чанар аюулгүй стандартын шаардлага хангасан бүтээгдэхүүн, органик бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх зорилгоор хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны эзэмшиж байгаа. Монголын хаан ширхэгт ноос ноолорын чанарын гэрчлэх тэмдгийг үйлдвэрлэгчдэд олгох, сурталчлан таниулах үйл ажиллагаа гүйцэтгүүлэхээр Монголын ноос ноолорын холбоотой 2018 оны 10-р сард гэрээ байгуулан хамтран ажиллаж ирсэн. Энэ ажлын хүрээнд Монголын хаан ширхэгт гэрчлэх тэмдэгт бүтээгдэхүүнийг баталгаажуулах, баталгаажуулалтын албыг бий болгох, баталгаажуулалт хийхтэй холбогдох дүрм журам болон бусад баримт бичгүүдийг боловсруулах, Монголын хаан ширхэгт нэхмэл, сүлжмэл бүтээгдэхүүний стандартыг шинээр боловсруулж батлуулах зэрэг ажлуудыг зохион байгууллаа. Мөн 350 гаруй төлөөлөгчд, үүний дотор 17 улсын төлөөлөгчд оролцсон Монголын хаан ширхэгт ноолорын олон улсын форумыг анх удаа Монгол улсад 2019 онд зохион байгуулсан. 2-р асуудал. Түүхий эдийн бэлтгэлийн тогтолцоог сайжруулах малчит, малчтын хоршоодод зориулсан түүхий эд бэлтгэлийг хэрхэн оновчтой зохион байгуулах, түүхий эдийн хөдөө аж ахуйн биржээр арилжаалахад малчит үйлдвэрлэгчдийн оролцоог нэмэгдүүлэх, дэмжлэг үзүүлэх чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар. Малчтын хоршоодод суурилан түүхий эдийн бэлтгэлийн тогтолцоог сайжруулах зорилгоор загвар хоршооны техник эдийн засгийн үндэслэлийг хоршоодын мэрэгжлийн холбоод болон хөдөө аж ахуйн бирж хязгаарлагдлын хувьцаат компанитай хамтран боловсруулж хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Монгол Улсын Засгийн газрын 2020 оны 2-р сарын 4-ний өдрийн төрийн эзэмшлийн хувьцааг эзэмшигчийн эрхийг хэрэгжүүлэх этгээдийг тогтоох тухай 47-р тогтоол батлагдсан бөгөөд энэ тогтоолын дагуу хөдөө аж ахуйн биржийн төрийн эзэмшлийн хувьцаа эзэмшигчийн эрхийг хөдөө аж ахуйн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага хэрэгжүүлж эхлээд байна. Хөдөө аж ахуйн бирж төрийн өмчт хязгаарлагдвал хариуцлагатай компани блокчейн технологиг 2019 оны 12-р сард нэвтрүүлэн ажиллаж эхэллээ. Энэхүү технологи нь ашиглалтанд орсноор биржийн арилжаанд оролцогч хоршоо болон байнгын гишүүд, брокерийн компаниуд нь цахим орчинд үүссэн хүссэн газраасаа арилжаа төлбөр тооцоо гүйцэтгэх боломж бүрдэж байгаа юм а.
Энэ системийг нэвтрүүлснээр зах зээлд оролцогчдын хүрээ тэлж, малчин өрх бүхий хоршоо бусад гадаад орны биржүүтэй шууд холбогдох боломж нөхцөл бүрдэж байна. 3. Аж ахуйн нэгжид олгосон эргэлтийн хөрөнгийн зээл түүний хэрэгжилт болон энэ жил үргэлжлүүлэн авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар танилцуулъя. Ноолор хөтөлбөрийн хүрээнд Монгол Улсын Хөгжлийн банкны их үүсвэрээр ноолорын эргэлтийн хөрөнгийн зориултаар 2018-19 онуудад давхардсан тоогоор 38 аж ахуйн нэгжид нийтдээ 296.4 тэрбум төгрөгийн хөнгөлтэй зээлийг олгосон байна. Ноолорын үйлдвэрүүдэд 2016 оноос хойш олгосон зээлийн төлөгдөөгүй үлдэгдэл 160 гаруй тэрбум төгрөг болсон байгаа нь үүний дотор 2019 оны зээлийн үлдэгдэл 52 тэрбум төгрөг байгаа нь манай боловсруулах үйлдвэрүүд маань эдийн засаг санхүүгийн маш хүнд байдалд орсныг харуулж байна. Засгийн газар 2020 оны 3-р сарын 18-нд ноолорын салбарт авч хэрэгжүүлэх арга хэмжээний тухай 101-р тогтоолыг батлан хэрэгжүүлж эхлээд байна. Тус тогтоол нь шин төрлийн коронавирусын халдвар олон улсад тархаж цар дахлын хэмжээнд хүрсэн онцгой нөхцөл байдал үүссэн энэ үед малчид болон боловсруулах үйлдвэрлэл эрхлэгчдийн аль алинд нь үүсэх эрсдлийг бууруулах ноолорын салбарыг дэмжих зорилготой юм а. Ноолорын түүхий эдийг үн ханшийн онолтоос хамгаалах, малчдын орлогыг тогтвортой байлгах, үндэсний үйлдвэрлэгчдийг чанартай түүхийд худалдан авахт дэмжлэг үзүүлэх зорилгоор ноолор бэлтгэл зориулан ноолор худалдан авахч үйлдвэр аж ахуйн нэгжүүдэд жилийн 3% хүүтэй 300 тэрбум төгрөгийн бодлогын зээлийг Монгол Улсын Хөгжлийн банкны их үүсвэрээр олгож байгаа бөгөөд зээлийн хүүгийн хөнгөлтөд 30 тэрбум төгрөгийг Монгол Улсын засгийн газар санхүүжүүлэхээр шийдвэрлээд байна. Өнөөдрийн байдлаар хүнсгэдэй аж ахуйн хөнгө үйлдвэрийн яамтай бодлогын гэрээ байгуулсан 10 гаруй үйлдвэр аж ахуйн нэгж ноолоороо бэлтгэж эхэллээд байна. Эдгээр үйлдвэр аж ахуйн нэгж нь Дорнод, Сүхбаатар хэнтийн аймагуудаас ноолоор бэлтгэж эхэлсэн бөгөөд Ар хангай, Өвөр хангай, Булган, Хөвсгөл, Завхан, Баян хонгор, Төв, Дундгов, Уус, Баян үлгий, Говь алтай зэрэг аймагуудаас нийтдээ 2240 тонн ноолоор худалдан авах гэрээ байгуулад байна. За мөн нэмж гэрээ байгуулах үйлдвэр аж ахуйн газруудын санал хүсэлт нь ирсэн банкуд дээр судлагдж байна. Ноолоор бэлтгэлийг аймаг сумдын хүнсгэдэй аж ахуйн албад малчид бэлтгэн нийлүүлэгчтэйгээ гэрээ байгуулж хамтран зохион байгуулж байна. Гэрээ байгуулах зээл авах үйлдвэр аж ахуйн газруудын хүсэлт үндэслэл тооцоог арилжааны банкуд хянаж байна. Ойрын үед 30,000 тонндоо хүрэхээр гэрээ байгуулах төгөөд бэлтгэлийн ажлыг одоо бүрэн хэмжээгээр хийх бололцоо нөхцөл бүрдэж байна. Дотоодын бэлтгэн нийлүүлэгчдэд хөнгөлтэй зээл олгох, зээлийн хүүг хөнгөлөх дэмжлэг үзүүлэхийн зэрэгцээ, хөдөө аж ахуйн биржийн үйлчилгээг хөнгөвчлөх, блокчейн технологиг хэвшүүлэх, биржийн хураамжийг бууруулах, бэлтгэсэн түүхий ноолоороо саадгүй экспортлох боломжийг олгох зэрэг дис дараатай арга хэмжээ авч ноолоор бэлтгэгчдэд дэмжин ажиллаж байна. Эрхэм гишүүн Арднас Эдийн тавьсан 3 асуултанд хариуллаа. Баярлалаа. Зааварлаа. За ажлын гисгийн гишүүдийн нэрсийг танилцуулъя. Ажлын гисгийн гишүүд нэрс. За Жултмын Улаан Хүнсүдэй аж ахуйн үйлдвэрийн сайд Батхүү Хүнсүдэй аж ахуйн үйлдвэрийн яамны Хөнгө үйлдвэрийн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга. Болормаа Хүнсүдэй аж ахуйн хөнгө үйлдвэрийн яамны Хөнгө үйлдвэрийн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын ахлах мэргэжилтэн. За асуулгад Хүнсүдэй аж ахуйн хөнгө үйлдвэрийн сайд улаан хариуллаа. Одоо асуултын хариултаа холбогдуулан асуулт асуух улсын их хурлын гишүүд нэрээ бүртгүүлнэ үү.